Санжаа дамзааны яв. За энэхүү Санжаа дамзаан төрийн хоёр наадамдаан дөрөв дэх удагаан 7 давлаа да. За энэ барилдааны шүүгийн 8-д шалгаж үзлээ. Аврах мөнгөтэй үдэл элэг өсөн дээрээс дараа дутчихсан саний дахин да дутуудлаа да. За ер нь Санжаа дамзаа сайн итлээ. За сэнжигний өсөн дээрээс нааж итээд тавж. За хутагт нарж нэргүү дарлаа. За ингэж л өгөн барилдах хэрэгтэй юм да зүгээр. За улсын зан Санжаа дамыг ардын тэрийг хоёр наатандаан дөрвөн удаа дөрөв удагаан долоо давж байна. За мордоо барьц асис үйл барьц атарсан. Хавирга. Ам гой хавирга та. Хавирга. За ихүү Архангай аймгийн хашаасан харьяат бүхэл бүхийн дэвжээ Ачина Карпатсын бүх Монгол улсын зан Санжаа дамд улсын арслан цолны бодол хангалаа. За аваргын мөрнөөс хүндэтгэл үзүүлж байна. Зүүн баруун талын засуулын зүүн баруун талын 32 засуулаа ханар улсаар тав давж 6. За тэмдэгний басан дээр сүйтгэх энэ цугдад дайржаа. За эрхэм хүндэт үзэгчдээ. Эрхэм хүндэт наадамчдаа. Архангай аймгийн хашаацсан харьяат бүхэл бүхэн дэвжээний өөхөн. Монгол улсын зан чимэдрэг эзэнгийн Санжаалам ардын хөвсгөлийн 95 жилийн үндэсний хоёр наадамын хүү 15 төрүүлж Монгол улсын авраг цолын болон хангаад тэрийнхээ 9 хөл цагаан тулыг тойрлоо. Өөрөө ч олон жил үлдээсэн олон хүн савар голчлосоо гэж хүсэн хүлээж байсан баха. Архангай аймгийн хашаа сүм харьяат бүхүүлэг дэвжээ алдар спорт хороо зэвсэг түвшний 232 дугаар ангийн бүх Шимэд Эргэзэнгийн Санжаа дамбат Монгол улсын ерөнхийлөгч захаан элбэг дорж Монгол улсын авраг цолны үнэмлэх энгэрийн тэмдгийг гардуулж баяр хүргэж байна.